Аярлаа. Эргэмсэг бүжгийн хамтлаг уран бүтээлийн өдөр амжилттай өсгөрөөй. Эргэм хүндэт очоод адагтаа байноо. Өнөөдрийг энэ хүү улзий дэмбэрэл төгс найрын эзэд энэ сайхан өргөнөө та бидний хурамчлалын шалтгаан шалтгаан болсон ирээдүйн төгөлдрийг аз жаргалын эзэд хоримын эзэн хос залуус анхойгийн төгөлдр Садам сонсын эргэн хадагтай гон сэргийн нарыган Орлог саадсан эргэн дача та бүгнийхэн алун басан ташалт Уухай төрлөг ерөөл бэлэг сэдгэлийн дор Айрин өргөнийх хүндгэлийн хойнорд Бүн хүндэтгэлтэгээр орын завья Манай эрхэн бүжгчэд майн Осолуус юмайн ерэдүүг амдар азжаргал байр байсгэлэм бүхнээр дүүрм байж Амдарлийн зам нардан цагаан шулум байхин бэлэгэдэ болгаж Эхэн цагаан сүүний өнгэд алт цагаан хадагийг дэлэгэн Охтон авч байгаа юм аа. За ингээд тосолоос маань авичи, авах нагц, анд найзууд, хүндэт зачин та бүхэндээ чин сэтгэлийн угаас ихэн ясгаж байгааг өнөө гацгаа. За ингээд хоримын эзэн тосолоос хүндэтгэлийн хойнор, хүндэтгэлийн ширээнтэй ойлгон саатыг ойж байна. Өөрөөр хэлсэн найрын дача та бүхэн маань бүгдээрээ хоримын эзэн тосолоос маань Өнөө амьдрал тохиолдож болох хамгийн аз жаргал гэгэн сайхан бүхнийг элэгдэн ерөөж суугаан давж байгаа. Тэр сайхан ерөөл баг дүүр морш болгоо. Эйдэн олон зохих болгоо. За ингээд өнөөдрийг энэ хүү дэлгэр дүүрэн найрын эзэд ирээдүйн үүнээс илүү их төгөлдөр аз жаргалын эзэд болсон хоримын эзэн хос залуус юм аа. Найрын үйл ажиллагааг албан ёсоор эхлүүлж Монгол найрын хоймогт 60-60-аар өртөөлөн Зүүн давуулаж, янгын дамнуулыг эгшилж ирсэн Урдын сайхан дуу, барим хүрин айлуу яруу шарын хайг Уйм хүлүүлэн эгшилж өгрүү хэмээн Та бүхнийхэн өмөн, Өндэсний урдын эхэ театрын Базул дуучин, Монгол улсын Тавьяж жүгчин, Урдын дуж басын хүрин Батамэнд, Монгол улсын сайлын тэргүүний ажилтан барим хүрч Амдин сарынгийн байн зул нарыг хөдөт мөрия Эрхэм Урдын дуч маань Энэ сайхан найрын эзэд зориулж Монгол найрын хоймирт автайгаар мянган-мянган жил уянгалыг эгшиглэж ирсэн эзэн чиглэл сааны маань үеэс төрийн дуулуулгын хэмээн дуулагдаж, шүлэгдэж ирсэн гайхамшиг сайхан аялгуу эртний сайхан хэмээх утга төгөлдөр аялгуу яруу гайхамшиг сайхан Урдын дууг хос залуусын маань ирээдүйн амьдралын аз жаргалыг зөгнөсөн цэнгэр хадагны мянсан ширхэг тоолсон Цэцэн бэлэгт ерөөлийн юутаган хамтдан айлтгаж байгааг таалан болгоно. Thank you.
Сайхан дууян болж морин хорыг шилсэн газар аливаа сайн сайхан бүхэн хормч болдгоо хэмээн монголчууд мань бэлгэчээр ярьдаг. Энэ сайхан бэлгэчээс өөр ортын дууны аливаа ямар ширхэ хорим эгэзэн хот залуусын мань холоод хорон цогцсон зочдын мань ирээдүйн амьдралын аз жаргалын дуудлага болж цагийн цагдаа шилжиж байх болтой бай. Эрхэм дуучин мань дэвшүүлэн айлдарсан дэмбэрл ирүүлэн бат дүүрэн оршиг бэлэг зохироож тэнгэрийн өнгөтэй алдаа цэнхэр хадаг Өнгөн аяртай ариун цагаан сүүнийхэн дээжийн хоримын эзэн хос залууст маань гардуулан өгч байна. Амьдралынхын зам ижийн амтулсан ангир шаргал уурга шиг дардан шулуун цагаан байхын ерөөл өргөё. Эрхэм мандаж зачдаа адигтад ойдоо хос залуусын маань хоримын эзэнлийн үйл ажиллагааны хамгийн анхны хөдөлгөлийн хондрыг өргөж хоримын эзэн хос залууст маань Хүүдэн, эрдэн, хайртай, ачнартан, хүрлцэгэрсэн эрхэм дочо та бидэнд хандсан ерүүлэн сайхан үгэн хэлж аштын бэлэг амны үлцэг өн айлтнуу хэмээн найрын өргөөний хүндэглэн хоймирыг дүүргэн ханхайж байгаа манай хүүгийн маань, төвөлдрийн маань, аав, элгэр доваагийн ган хуйг тарийг энэхүү тайцнаа гүн хүндэт хэлтэйгээр өрин золия.
За гэрийн сайн байгальтай өдрийг хүлээж миний бүх орондоо хүрцэг өгье. Миний бүх орондоо сайхан амраа их оролоос ирчимч энерги аваад яваарай. За тэгээ юуний бүгийг ажилтан амжилт амьдралд нь хамгийн сайн сайн үгийг хүсэн юм. За тэгээ миний хоёр хүүхдүүд ордуураа гаснаа хооллож хойгуураа гаснаа ундаад аав ээжээ баярлуулж ахтунараа цэглүүлж яваарай. За тэгээ За аавын өргөсөн бас сэтгэлдээ бодсон зөгнсөн шившсэн бүхнийг биелүүлж та хоёр маань ажралдаар дүүрэн амьдрах болтой бай гэсэн ёроолыг өргөё. За ингээд хамгийн анхны хөндөглийн алтан хөндрийн бүгдээрээ хосолуулсан хөндөтгөөд босож байгаа тогтоо ч юм зүйл дээр байна тийм ээ. За ингээд за манай дайрын эцэг хосолуусын маань аав энэ сайхан найрыг эхлүүлж байгаа манай хүүгийн аав хан ойгвай манай найрын тэгж ажиг заншил ёс ийм юм аа хондогны стандарт ийм байх юм аа гэдгийг бидний яруу талаар харуулж хамгийн анхны ерөөл бэлэг орсон алтан хондогыг уртын сайхан дуу ерөөл бэлгийн адис чадлагтай аавын сэтгэл шигсэн бүтэглийн хондогыг тогтоох юм байна. За тэгээд энэ аавас баруун зүүн дээш нэг сайхан аз жаргалын давалгаа явж бүгдэрийн бүтэглийн хондог өргөн шүү. За ингэж тогтоод юм байна. Энэ дараагаар нь ярваж барвадагчгүй юм байна шүү. Их сайхан инээмсэглэх очиртай юм байна. За аавыг хөндөглийн хойр хөндөглийн суудалтай барьлаг саадахыг хүрий. Монголчууд маань альваа баяр жаргал сайн сайхан бүхний хэм найрын гурван дуу, наадмын гурван даваа, анчтын гурван дуураа хэмээн ярьж ёсны гурван мандрыг ямар нэгэн шалтак шалтруугээр тогтоодог ийм заншилтай. Хос олонсын маань аз жаргал амжилт мэтэл гэгэн сайхан бүхнийг та бүхэн маань сэтгэл дотор нь зүгнэн шившээд хамгийн анхны хөндөглийн хондгаа бүгдээрээ тогтоогоорой. За ингээд монгол найрын хоймирт заавал экшиглэг очиртай морин хуурын эрдэс гэгэн аялаг уг экшиглүүлж өгнө үү хэмээн та бүхнийхээ өмнө морин хуурч монгол улсын соёлын тэргүүний ажилтан амьдан сэргийн баян зул таныг дахин өрч байна. За манай баян зул маань энэ найрын үндэсний ерөнхий зохион байгуулагч продюсер ажиллаж байгаа. Энэ бас очихтай манай хоримын эзэн хүүгийн маань төгөлдрийн маань үеэл ахна байгаамаа. За тэгээд эрхэм морин хуурч маань хоримын эзэн хас залуусд маань болоод морилн гэрсэн эрхэм зочид та бидэнд зориулж монгол хүний хэмрийн бэлэгдэл болж сүлдэнд заларсан морин эрдэнэ багцсан сайхан аялаг уу. Тодорхой хэлэх юм бол та бидний дээрлээ зажиснаар халах жанн буюу жанн харин явтал хэмээх өвдөс төгөлдөр гэгэн сайхан аяцыг өргөн талуулж байна. Талан болгоно уу? Thank you.
Баярлаа. Монголчууд маань хуурдай айлыг бүтэн айл, хуургүй айлыг хугас айл хэмээн үзэж, хуур дугарсан газар хувь ерөөл тэгшэрдэг, хурсан жавар арилдаг аа хэмээн бэлгшээцгээдэг. Энэ сайхан бэлгшээлээсээр Морин хуурын үдэсгийн аялгуу хос залуусын маань ирээдүйн амьдралын хувь ерөөлийг тэгшдгэн гэгшгэлсэн гэдэгт би дүүрнээр бэлгшээн бодож итгэж байна. Энэ сайхан аялгуунд зурглан өгүүлсэн шиг үзүүртэй модноос нээхнөр үйлдэл тэнгэрээс доохнор дүүлэн нисдэг үлгэрийн жон хар хөлөгл байдал ажил үйлс хямар сүлдэн өргөлж дээшэн дэвчин бадарч байхыг ерөөл өргөё. Бас залуусын маань хормын ёслын ажиллагаа өргөлжилж байна. Энэ сайхан дайрын албан ёсны хоёр дахь хундаг буюу мөнгөн хундагыг өргөж охин дон бүргэндэн хайртан зэнартан зам морилн ирсэн зочид та бидэнд хандсан ерөөл бэлгийн сайхан үгэн альтнуу хэмээн хайртай охиныхан хормонд уул даван усгатлаж алс холын солонгос улсаас гөрлцэг ирсэн эрхэм хүндтэй зочин эрин аав Гвон Кён Хуутэнийг хөдөрлийн тайзнаа орин залъя. Багасында Хангугэсо он шинбу абожидэрэн гэнгэвоймида. Багасында. Ханабакэ өмнөн тал сэлгива Деген нәрсемида. Кроме ерүүдтери маани чамсага жүсөсө дедани камсабида. Кэрго силлаг шинбу ат силлаг абоникэсө ирэкэ сэнгэгэ гэрэшигэл 치러주셔서 대단히 감사하고 또 좋은 아들을 멋지게 키워주셔서 고맙게 생각하는 중입니다. 자, 우리 여러분들이 신랑 신부를 위하고 우리 양가의 행복을 위해서 자, 건배를 합시다. 건배! 자, 이렇게 자칫도 건드리 낙서적 그래. 자, 만화한 가장 타셨다가 지금 너도 어이없이 빡대면. 자, 어쩌다 나도 내가 비다 오기 도시 쪽이. 자, 샘배노, 사독서서 쓰신, 베링아우, 그건 경호반. 자, 너들맨이 간석은 세일키 벗음, 하이르타코, 더글드린 징흥, 통흥 먹조가, 어드린 바이리 고르게 질승, 다 보긴데 마실 바이들라. 아, 봤어, 임 샘코, 가르치, 몬드콘 벗어져 쓰신, 임 가이클타, 허림 히지, 우쪼가, 호두도다 마시고 해야 된다. 그치? 됐으면 자. 자, 이게 나자르린 대로 혼돈이 오게 못 들어오게 됐으니. 자, 만화가 혼돈을 다 해요. 어르신. 나자르린 대로. 어서도 세상 보다. 어느 들이 돌을 찍어서 홈 묵히니 대로. 아동이 있으니 화요일도 혼돈 보여. 멍금 만들기 어르신 거야. 바이블다. 자, 자기의 달콤한 스네 허리부터 건너, 어떻게 건너는 다 볼때에 어리지걸. 자, 하사도 세만 허리는 스네까지다가 또 호르 노그라 건너 이대온다 이대 토르
баяр жаргал бүхэн хэрэгж мэлгсэн текстүүрийн сайнаар эхлэж үргэлжилж байна. Одоо Монгол нарийн бас нэг эрхэм хүндэтгэлтэй ёслолыг зарлан эхлүүлэхдээ би туйлын баяртай байна. Монгол нарийнд төрдөн өрх нэмж, төмөн олондон жаргал нэмж, гал голомтон залган бадраж байгаа хормын эзэн хос залуус маань, ялангуяа шинхэн бэрэн маань аавжийнхэн захиж барьсан ордо цагаан өргөний мосхийг алхаж орж ирэн гүйтэн бурхан дан мөргөж дараагаар нь гал голомтон мөргөж утаагүй улаан галан бадраж уургүй улаан цахин чанаж үргэлгэн садан зачилтон хайртай сайн аавжийтэй дээжлэн барьснаар улс орнд маань нэгэн шинэ гэр айл өрх нэмэнтэй гэж монголчууд маань бэлгшээдэг ийм сайхан ёсон би яг ийм сайхан бэлгэдэл утга бүхий бэрийн цайны ёсыг манай шинэхэн бэр маань үүсгэх гэж байна. За ингэж шинэхэн бэрийн бэрийн Осын явуул ёсын дагна гэсэн Монгол үгний энэ загшлын дагуу улс Монголын маань бэр болж Одон цэдрийн өнөржүүлэх үүрэг бүлээсэн хайртай бэр маань өдгөн шархан цайган Монгол ясагч нараан чанаж билдээ гэсэн байгаа. За ингээд хайртай хайртай аавжийдэн халам холууддан өргөн барих ийг ясыг гүйцээ хочихтай. Та хэмийн маань ирээдүйн амьдрал анжаргал бүхлээр бэлхэж үрээг танихгүй өнөр, үрээг нь танихгүй баян байж үр бүхэн чиг цэцэг төр болдогвай, үрээ бүхэн чиг хурдан байх болдогвай гэж өрөөй. Дөрөн нээлтэн дээр аавынх нь ерөөсөнчлэг хол бүрэн гарсныг хооллож, урдуурын гарсныг унтлаж, унтус баяр жаргал бүхнийг хотол нийлэн түгээсэн ийм сайх айл хэрэг бол болдогвай гэж бэлгэдэг ерөөж байна. Ахирын манд ирээдүйн амьдрал аз жаргалаар дүүрэн байх болтугай. Өргөө цагаан гэрийн хэмэлзийн тоныг төчсөн хос баган шиг, тэнгэр дүүлэг дэсэг шувуудын хоёр далавч шиг амьдралаар аз жаргал дүүрэн тэгшээр авч явах тийм сайхан буян заяа та хирийг манд дагаж байгаа гэдэг итгэлтэй байна. Хүний хормоо дах дууган халааж мэдээлхийг ижийн амлуулсан ангир шаргал уурга шиг, Эрдэнэ гайд дөрөөлхийн ижийн амлуулсан ижийн өргөсөн цацлын дусан шиг, өглөө болгоны мандах наранд үрссэн даадах мөргөдөг ижийн цацлт шиг, цагаан мөртэй, цагаан нэртэй, цагаан ирээдүйтэй, цагаанаас цагаан замаар замнан амьдрахын гэдэг ерөөний хос залуустан зөвлөг ерөө. Зориулж солонгос ардын дуу чил гапсан хэмээх орон бүтээлийг өргөн барих нэ.
сайн хөйллээ. Өнөөдөр одоо хайртай дүү маань одоо гэр бүл болж байгаа би төхний хэвд үнэхээр их сайхан байна. Тэгээ хоёр дүүдээ аз жаргал мөн одоо аз солонгосоос ирсэн одоо худууд та аз жаргал хамгийн сайн сайхан хүнийг бүсэн өрөө. Тэгээд Монгол их орнд маань нэгэн сайхан гэр бүл одоо би болж байгаад би төхөн туйлын баяртай байна. Тэгээд би их орны тухай нэгэн сайхан дуг хоёр дүүдээ зориулсан энэ төрөлцөн ирсэн та бүхэндээ зориулсан өргөн барий. Урлагийн гавь хүчтгэлтэн Батөмбөрийн хөгжим Ардын яруу найрч Бардарчийн шүлэг 9 эрдний их орн хэмээх сайхан дуг өргөн барья.
ажилла Монгол улсын гавьяч жижигчин амгалан уран бүтээлийн өндөр амжилт олон зонгодыг хүсэж гэрээё. Асуулт өсөн маань хөрмийн ажлын ажиллагаа үргэлжилж байна. Өнөөдрийн энэ сайхан дайрын хоймөрт морилон цаас гэр хэмжээч таа бүхэн маань чухамдаа хайр гэж ямар их хүчтэй бас ямар их шидэтэй авгаа зөв болох юм. Нэг их гэр чухам хурд цугжээ гэж хэлэх бай. Яг л хэлж байв гэвэл та бүхэн магадгүй зарим нь ганц нэг ихэн сар жилийн өмнө магадгүй зарим нь бүр ганц нэг ихэн цагийн өмнө буюу энэ дайрын өргөнөө орж ирэхээсээ өмнө бие биенээ таньдаггүй хайрлагийн хөндлөнгийн хүмүүс байсан. Тэгвэл өнөөдөр энэ танхимд нэгэн ширээний ард садан төрлийн ёсоор найрлагын сууж байгаа нь жоом байгаа салуусын байна хайрын хүч, хайрын шин гэж үзсэн аргагүй юм аа. Өнөөдөрөөс хойш энэ мөчөд хойш та бид амсах дарамтан хүртэлцэж, амлах зовлон гон хуваалцаж, үүрлцэж явах. Энэ утгаараа нь бол тойн ном сонголтож, хуучин дээдмэг багтарцаж, хол ямбол сурагтай, ойр ямбол хэмтэй сэтгэлийн садан ахан дүүс болж, хэл соёлын ялгаа үгээр хосолонсын харьцангийн хүчээр урга илгэн садан болно. Гагнар гэдэгч байгаа учраас энэ дайрын өргөнөөс ахтан садан төрлийн ёсоор сонголцоо гаргасан зүйлээ хэрэг болж, ходоргүүдийг нь ялцуулах урга батчих ясалтыг зардаг хэрэгтэй байна. За мэдээ зэрэг дайрын хэмтэй жийг ажиллаасаа энэ дайрын өргөнөө та бүхний хорон чуулгыг шатаг шатхан болсон өнөөдрийн ирэхүй төгөлдрийг аз жаргалтай сайхан дайрын эзэн хол залуусан би товчхон та бүхэндээ эрхийг танилцуулъя. За өнөөдрийн энэ сайхан жаргалтай хөрмийн эзэн хамгийн төгөлдөр маань 1992 Улаанбаатар хотын 1-р бүлгийн төрсөн. За 2000 онд Улаанбаатар хотын хамгийн өргөний 10 жилийн 75-р сүүлд Аргаа дөрвөлж 2004 оноос эцэгний хамт бүр 8-р сонгуульд орсон уу шилжиж зогсон. За 2004-өөс 2009 онд бүгдээрээ сонгуульд орсон Гонгийн үжиг Алиев бол том сонгуульд орсон сонгуулийн дөрөвсөн. За дараагаар бүгдээрээ Хялбар улс Кэрфийн Халимын хотын байгууллагын сонгуулийн олон улсын дэлгэцийн мэдээлэл хэлсэн тохиолдолд орсон. За дараагаар мөн Филиппин улс ажиллаж амьдарсан бүхэн та энэ үеийн хайртай хүмүүс боёо салбар сонсгийн хүмүүс Филиппинд тавьчихсан. Хайрцгийн холбоотой байж өөрөөр хэлбэл өнөөдөр алуулын дотор үргэлжлүүлж байгаа хэрэг ахи хайр болж сэтгэлдээ мэдсэн ийм үйлдэл боёо. За энэ хоёр маань 2020-2021 оны 2020-2021 онд бүгдээрээ салбар сонсгийн 20 гээж батлуулсан. За энэгээ бас энэ хоёрын маань дөрөв хайр болгох алтан үеийн дэлхийс талгаар сонсон 2 сая ахын би. За дөрөв настай мөн нэг настай хоёр өдрийн дараа энэ бас энэ тайм маань энэ юм дээр бас цагаар бүгд өөрөөр хэлэхэд байж. Жонгол монгол байж гэсэн үг. Үрийн тарих би өнөр үйлдэл сайн хэлтэрлээ. Ярагт ярагт болсон бай гэсэн ерөнхий үгээр. За За өнөөдрийн сайхан байгууллагын бүтэц хайрыг арга мэдлийг бүрэн суулгаа. Өнөөдөр энэ бүр салбар сонсгийн хэрэгтэй common CP гэдэг хэрэг байгаа хэрэгтэй. За энийг бүрэн суулгах болсон яг энэ хотын хүмүүс бас харах хэрэг бүрэн суулгах шиг шүү. За бид өөрийн ялгарч уугаа бүрэн байна. За хайрыг. За манай бүрэн За мэдсэн хэрэг багтсан. За АВЖ-ийн АВЖ-ийн компанитай эхлээд дан сарын хойш 2 сар хугацаатай ийм байл юм. За манай бидний агаарсан АВЖ-ийн юугийн хамт залуусын бусан болон ерөнхий боловсрол болон их сургуулийн нэгдлэл зөвсөн. За салон сонсгоч ажилч амьдарч байгаа хүмүүс 18 Филиппинси ажилласан. За сайн бид сүнд олон жил амьдарч байгаа байхдаа нөхөр болох хамгийн их төлөвтэй танилцж хайрцгийн холбоотой болж хэрэгтэй болсон ийм үгтэй 2 сайн багт төлөвсөн ийм сайн одоо чинь
Эй. За, дөрвөн настай охин Алуун Гуо, нэг настай охин Анун Гуо байд. Ийм сайхан хоёр охины аав ээжийн маань оогаа хүүхэд хоёр маань. За, тэгээд монголчууд маань ярьдаг, манцуутай байхдаа манайх байдаг, магнеган өнгөсөд хүнийг болдог, өлгийтэй байхдаа манайх байдаг, өсөж томроод хүнийг болдог, угнажтай байхдаа манайх байдаг, уучлал өнгөсөд хүнийг болдгоо гэдэг хэлцэцгийг. Усан дотор гавхан хадгалж ядах ухаантай сайхан бий байж, ургуудгийнхаа нэрийг өндөр дөрөв гэж яваарай. Улс Монголын маань заяа бүтэшлэгцэх ийм ухаантай сайхан бий байгаарай гэж ерөөё. Монголын эртний түүхэнд бас солонгос ухаан татан Монголын хаадын өргөнд төр засалцаж явсан ийм сайхан түүх бий гэдэг та нараа мэднэ. Тийм сайхан хатан ухаантай бир Монголд маань эгэр нэмэг гэж байгаа сайхан байна. Бас жоох ерөөё. За, нарийн өргөний хөдөлгөөний хамгийн цогц байх нь очлон бий бас аав гэдэг очлон танилцуулах учиртай. За, манай хүүгийн манай аав дэлгэр аавгийн дан үеийг байгуулгыг. За, ижи Янсрынгийн дулма. За, хоёулаа Монгол улсын хамтдааны салбарт өөрсдийнхөө эрдэм мэдлийг хүчирхэг зориулан ажиллаж байсан энэ хүмүүс. За, дараагаар нь бүгд нарийн солонгос улсад бас шилжин ажиллаж амжилт байсан. Эдүгээр мөн ховийн бизнесийн салбарт хүчирхэж байгаа энэ эрхмөндөө. За, манай хүүгийн маань нарийн цэнэ буюу ижиний хин ижи. Эдүгээр насуудар 80 гаруй зорлож байгаа болон баянтай сайхан бол долчмаа байна. Нарийн өргөний хөдөлгөөний камерт гарч байна. Олон сайхан хүүгийн төрөлж өсгсөний илэрхийлэл алдартгийн нэг хоёр дугаар утгыг эвэртэй ялцуулсан. За, мөн одоо олон том жилийн гавш хааж тэмдгийг зүйсэн. Энэ бол улс нийгэмдээ ихийн бүтээж хөдөлмөрлөлт сэтгэж ялсны илэрхийлэл болсон. Энэ одоо гайхамшигтай сайхан хадагтай сайхан буур хэмээн нарийн ухаанд гарч байна. За, тэгээд танд 100 хол давсан насыг наслаж 6 даралтын таяг болох болтугай. Өнгө насыг наслаж өнгө дөрөөлөх болтугай. Өрөг хүүхэд идэх хоцлон сургаал угаан хайрлаж олон жил жаргалтай сайхан амьдраарай гэж ерөөё. За, энд нарийн өргөний хөдөлгөөний хамтдаа манай Берим Аавчийн хайр сууж байгаа. За, би бас дүрм хайртаа аавыг үүс танилцуулсан та нар маань таньж байгаа. Берим Аав Гонг Кем Ху. Баярлалаа. За, манай Берим Ичи Чу Сун Гу. Адыгтай. Баярлалаа. Олон хэсэг бодыг өгөөй. За, манай Берим Аавчи хайр хоёр сайхан хүүхэдтэй. За, манай Бэрмэр бол айлын уугмахан ороодыг эрэхтэй бийтэй гэсэн тийм ээ. За, манай Хүүмэн чийсэн хүн Авэжигээсэн Тэгэрд Хонсын Гаран Сарын хоёр шиг үрийн цолон үн шиг Гаран Харай шиг хоёулаа. Бас нэг охин бүтээ тийм ээ. За, ийм хоёр байсан. За, тэгээд Ходоргийн танилцуулгыг бол одоо маш товчлон. Ягаад гэхээр энд одоо ихэнх манай Дэрийн Хүүгийн танилцуулж байгаа. Би миний таньдаг мэддэг ийм хүмүүс байгаа учраас танилцуулга өгдөг гэж яах вэ? Ер нь илүү үс гэж манай зохион байгуулагч үнсэн байна. Харин холын хүмүүс холоос хил давж уулын чанд усны холоос ирсэн манай Дэрийн таныг ирэх үедээ зочдыг би бас товчхон танилцуулсан зүйтэй гэж бодож байна. Гэхдээ Дэрийн сарын хөдөлгөөн танилцуулгыг болтны манай төвлөлтөр маань хөрөнгө хөгийн хүчийг үзүүлээд хөрөлцөг ирсэн байгаа нарийнхаа хөрөнгө зочд солонгос зочдыг танилцуулж үзүүлдэг байгаа гэж бодож байна. Рефоныг шилж хэлье. Сайн байна уу? Хоёр өргөн төлөлдөж ирсэн даа бүгдээ маш их баярлалаа. Манай эхнэрийн гэр бүлээс нэг долоон аавын шигтэй нэлээд 9 солонгосоос хөрөлцөж ирсэн байгаа. Тэгээ би товчхон буюу та нартай танилцуулъя. За, манай энэ цуцагаа манай аавын том дүүн нэ. Том дүүн хан хамсуу гэдэг юм байна. Э, манай аав яхан зин сүрүүлж ирсэн байна.
Тосон тосгүйдээ сайн уужилтэй яргаж яваарай гэж сэрэё. За баярлалаа. Thank you.
Та хоёр маань өнөөдрөөс энэ хоёр их бурхан гэжийн хайрыг нийлүүлсэн
Тийм их ачлал хайгаар хамтад нь хайрлуулж явахын шил ерөөлөөр шагнуулж байгаа боёнтой сайхан үрсэн юм аа. За ингээд хоёр ижиг бодит өрч байна. За тэгэхээр одоо манай хоёр ижийн халуун харийг цагаан сүүг нийлүүлэх хэрэг ясыг бид хамтдаа гэрч болон гарч байна. За хоёр ижийн юулсан цагаан сүү замдан таарсан бүхнийг сүлэн цайд цайруулж доошоо нурсан тэгэн мөнгөн аяга хэл болно. Энэ бол магадгүй замдан таарсан бартаа саад бүхнийг Ашаалын арнайлык яг ижийн сүү шиг ижийн сэтгэл шиг цагаан замаар замнын амьдрахын ийм сайхан хувь ирвэлийг бас үрстэн зөгнөж байгаа ийм сайхан билэг ёс юм. За ингээд хоёр ижийн халуун хайр цагаан сүү нэгэн савн нийлэн юулж байгаа тийм гэгэн сайхан агшныг бид хамтдаа гарч байна. За тэгэл Эгник Монгол айханд хоёр ижийн халуун хайр цагаан сүү нэгэн бийт болж цогцлсныг дүүрснийг бэлтэлсэнийг харж байна. Энэ бас жамтай юм жамаар амжилттай юм ясаран болж байгаа хэрэг. Ягаад гэвэл ижий гэдэг энэ бурхдын хайр нэгэн айханд байтугай нэгэн сэтгэлд нэгэн дэлхийд багтахгүйгээр үргэлж нэмэрч хайлгаж байдгийг та бид мэднэ. За одоо ингээд хоёр ижийн хайрынгийн хөвлөг аршаан юугаа өөрөөр хэлбэл анх хүрсэн амгалан тэр амьдрын шархал нуургаа үрийн хэмнэн өдөр болгон эргэж байдаг халуун хайрын нэгэн цогц болгож өрсөлдөнг хүртэх ийм сайхан нэгэн ясыг гүйцэтгэж байна. Ижийн дарын маань сэтгэлдээ бодлыг өргөсөн бүхнийг биелүүлж яг ижийн сэтгэл шиг ижийн сүш дардаг шуурм цагаан замаар асан тустан замдаж жаран жаргалах юм бүр үүдээ Ижийн артнаас нас бүрднээс удаан жаргал сайн сайхан бүхний дээдийг хүсгэрвэй. За одоо яг энэ мөчөнд хоёр ижий бас өрсөлдөнг хандсан сургаалын сайхан үгэн хэлэх цаг агт. За ингээд манай хүүгийн мань ижий булмаа бай. Хоёр сайхан өрсөлдөнг хандсан ерөөл бэлгийн сайхан үгэн айлтгах нэ. Сайн сайхан бүхний дээдийг хүсгэрвэй. Ижийн дарын маань сэтгэлдээ мэдлэгэн зөгнөж байгаа. Тэр сайхан ерөөл бэлэг дүүрэн сайхан багш болтугай. За ингээд хэрэг хийх гэж юм гисэн бэ. Өрсөлдөнг хандсан ерөөл бэлгийг бол хангалттай сайн хэлсэн байх л да тийм ээ. Тийм учраас сая бол ийм олон хүн ирнэ, ийм олон зочинтой хөрөн болно гэж ерөөсөө бодоагүй шүү. Та нартаа маш их баярлалаа гэж хэлсэн байна шүү. За баярлалаа. За ингээд Асалуусынхан хайртай ижийн нарын бүтгэлийн хоймор хөтгөлийн судалдаа морилн саадахыг хүрийа. Та нарын маань аз жаргал яг өнөөдрийн энэ сайхан нарийн өргөнөө байгаа шиг дутуу юмгүй дүүрэн сайхан байлталтугай гэсэн ерөөлийг өргөё. За ингээд Асалуусын маань энэ бэлэгтэй сайхан ёслол дээр хоёр сайхан ижийд морилн ирсэн зочид та бидэнд зориулж аялгүй гшихэн дээжийг өргөх эрхэм уран бүтээлч Монгол улсын улсын дөрвөгжин эрдэмийн театрын дөрийн гоцлооч Монгол улсын соёл урлагийн сургуулийн багш Монгол улсын ардын жүжигчин
аюур замын долгор таныг тайлсны хөдөлтөн гөрийа.
бүхэнд аз жаргал үсгий сайхан баярлалаа. Баярлалаа. Монгол улсын гардын жүжигчин долгор. Баярлалаа эрхэм зачдаа. Монгол улсын иргэн ган хоёгийн төгөлдөр Солонгос улсын иргэн хадагтай Гван Силки нарын хайрын гэрч болж аз жаргалтай сайхан хормын зочид болж энэ танхим торон зогсолсон та бүхэндээ туйлаас баярлаж байгааг хормын зохион байгуулагчдын зүгээс АВЖ хайртай дотны хүмүүсийнхэн өмнөөс илэрхийлэн хэлэхдээ таатай байна. Хайр сэтгэлд хялх хязгаар хамаагүй гэдгийг, хайр сэтгэлд яс өндэс хамаагүй гэдгийг, хайр сэтгэлд шашин шүтлэг хамаагүй гэдгийг, хайр сэтгэлд хол ойр хамаагүй гэдгийг манай хасалуусын маань хайр нотлон харуулж өнөөдрийн энэ сайхан жаргалтай амьдралыг хамтдаа бүтээж Монгол улсдан Монгол хормын дахин хийж байгаа үнэхээр гайхамшигтай сайхан байна. Ингээд хасалуусын маань хормын гэсэн 2 дахь хэсэг буюу хамгийн дөрөв оргилон аз жаргал ялгсан тэр хэсгийг та бүхний гэрчлэгээр зарлан эхлүүлж байгаадаа тойлоос баяртай байна. Энэ 2 дахь хэсэг Солонгос сагчлаар, Европ сагчлаар үргэлж чинь. За ингээд өнөөдрийн төгөлдөр хормын эзэн Совети бүсгүй бүгд найрын дах Солонгос улсын иргэн эрхэмсэг адагтай Гван Силки. Айн өргөж бодом их аз жаргалыг хүрсэн гэрээё. За ингээд Солонгос үндэсний ёс санчлаар аз жаргалын үргэлжил болсон хайртай амин бүрийн хайртай ханийнхэн гар татгуулах эрхэм ёсыг гүйцээхээр манай эрийн маань аав хайртай охиноо хөтлөн найрын өргөний хөндгөлийн хоймрыг зорьж байгаа сайхан агшныг харж байна. Хоримын гэсэн хасалуустай олон их аз жаргалыг хүсэн гэрээ энэ сайхан гэрлэгээтэй сайхан хадагтай аав Гван Кямхо Ичи чулсун бокнартан. Одоргоныхын өмнөөс баярлаж байгааг илэрхийлье. Ган хоёгийн төгөлдөр хэмээх энэ сайхан залуугийн зүрхийг гүйгүүлж, гэрийн гүйгүүлж, эрийн тодруулж байгаа хайртай Монгол мэр Солонгос улсын иргэн хадагтай Гван Силки. Та бүхнийхээ өмнөөс олон их аз жаргалыг хүсгэрэё. Дараа дараагийн улам их аз жаргалтай гэгэн сайхан амьдралыг бас өсгөрөө. За ингээд хормын эзэн хасралуусан найрын өргөнийхөө хөдөлгөлийн хоймор хөдөлгөлтэй суудалдан дахин залрахыг орж байна. Яг өнөөдрийг шиг юм аз жаргал гэрэлтсэн жаргалтай амьдралаар насан туршдаа жаргал замдрахад амьдрах болдог бай. Бивэнтэй шиг сайн шин аз жаргалыг түгээх чинь байх болдог бай. Энэ сайхан жаргалтай мөчинтэн гэрч болж хөрөлцөн ирсэн дочин та бидэнд оруулж уран бүтээлийн төлөөлөх дараагийн эрхэм уран бүтээлч Монгол улсын өндэсний урлагийн их театрын гоцолдуучин Чинбатар тайзаа хөндөтгөр яа. Эргэн дуучин маань та бидэнд зориулж эхний сонгодгуудын гайхамшигаас табар тодруулж хэлхийг бол алдартай Жорж Бизе Кармен Дурин Эскамелиогийн дуг өргөн тайлуулж байна. Outros je ne voulero André señor señor car avec les soldats il ne tolero et mes soldats pour plaisir et son le combat et cirque flèche jour de fête et cirque flamme dit notre spectateur Alors, regardez, alors.
Oh,
Батоочин, Батоирин Чин Батар. Сайхан найранд ирсэн юм чинь гурван дуудлын төлөвтэй болоо гэж бодож байгаа. Тэгээд дараагийн дуу бүгдээрээ яг энэ танхимд хүрэн сонссон хамаатан садан хайртай хүмүүс бүгдээрээ нийлж байгаа хоссуудтай зориулна. Үргэлж сэтгэлээрээ жигүүр хийж хаас шатлаар дүүрэн амьдраарай гэж хүсээд сэтгэлийн жигүүр хэмээх дуу хамтдаа дуулъя. Хурцхан өнгөцөө
Баярлалаа. Нөөчин баярын хонгор уран бүтээлийн өнөр амжилт тавьсан гэр бүл. Баярлалаа. Мартагдшгүй давтагдшгүй гэгэн сайхан дурсамжийг та бидэнд бүрдүүлж өглөө. За хосол ус маань суухгүй шүү. Хосол ус маань суухгүй. За. Хосол ус маань хоримын бас нэгэн гайхамшигтай гэгэн сайхан ёсыг бид хамтдаа харах гэж байна. Энэ бол найрын өргөний хөндөглийн хоймогт хөндөт гэлтгээр дээжлэг залсан байгаа хосол ус маань бялуурм хайрын амт болсон. Хайрын бодит биелэл бэлэгдэл болсон хайрын бялуугаан хувах хайрынхан амтаар биднийг бялууруулах эрхэм сайхан ёс юм аа. Ингээд хоримыг эцэг хосол ус ган хоёгийн төгөлдөр адагтай консилкий нарыг хоримын бялуугаа хайрын бялуугаан хувах хайрынхан амтаар биднийг бялууруулах эрхэм хүндэтэй үүргийг гүйцэтгэж өгнө үү хэмээн хүндэт барьж байна. Өргөр жаргалтай гайхамшигтай сайхан бочиг бид хамтдаа харж байна. За ингээд эхлээд хасаад уусан маань хайр ингээд л хуваах эрхинээс яг хамтдаа гүйцэтгэх ёстой. Чирч бүрхэн цац гэрхэм зочдоо. Асал уусын маань хоримын бас нэгэн жаргалтай сайхан бүчиг хагад хамтдаа гарах нь байна. Энэ бол асал уусын маань хайрын цац зураг болсон. Хайрын бодит биелэл бэлэгдэл болсон. Хайрын бялуугаан хуваар. Хайрын бялуугаар биднийг бялууруулах. Хайрын амтаар биднийг бялууруулах. Ийм их сайхан ёс юм аа. За ингээд надаастай гарч ирэх үсэ. Хайрын маань хайр сэтгэлд өгөх шинээр өргөж амттай байж өглөө болгон биенээс шинэ хайрын шинэ амтыг шинэ азарчлалыг мэдэрч байх бол тугай. Хайр сэтгэлчийг яг энэ хайрын ялуу шиг үргэлж шинээр байх бол тугай. Хайраараа үргэлж биеийн сэгийг ялуугаж амтрах бол тугай. За. За тэгээд ялуугасаа бэгэн төсвийг авч бэйбитэн амсууд гэсэн үгсээсээ дийлсэрэ байна. Ядууны дийлсэрэ байна уу? Дийлсэн байгаа мó? Дийлсэн байгаа мó? Дийлсэн дээр? Дийлсэн дээр апах. За манай зөвчлөр дийлс. Ядцараа. За. Амгийн ажилтнаа гээд сайхан бач. Энэ хоёрын мал ажилтны ам хайрын ам тоос хайрын ялгаа бие биенийг хүртэх ясыг би хамтдаа гарах гэж байна. За мэдээж хэрэг хонгод ясагчлаар бол гэргийн маань гэргийн гизэндээ гадваа хэдийн амтай нэхан дээж гэхдээ нам суудаг энэ зачиг ясмий. За гэргийн манай зүйл залуу бол хайртай өсгүй дэг гэдэг анзарлыхаа гамтыг гэргийн нам суудаж байна. За. Энэ гэж ярилцсан байж. Хай гэдэг нь хай. Хай гэвэл ажил, хай гэвэл хамтдаа хөрсөн ажилтныг амт яг энэ гэдэг нь болсон байна. Энэ бол дараагийн цагт байгаа гэдэг нь эхэлж байна. Өөрөөр хэлбэл хай гэдэг нь юу вэ? За. Одоо төвлөрөө чи орцолч чи. Одоо өнөөдрийн хоёрын бас нэг гэр бүлтэй ясыг хамтдаа хөрсөн. Манай сүйт үсгийн цэцэг ширийн дүр байгаа. Европ дахины магадгүй бас салбарсуулын жишээний ясыг үсгэдэг байх гэж би бодож байна. Сүйт үсгийн
шимсэн өрөөдрийг энэ хоёрын та бүхний маань өрөөдрийг очсон. Магадгүй хайртай ханийхан ханиан хайртай маань гэсэн тэр нэгэн сайхан сэтгэлийн амшиг очсон. Хайрын цэцгэн, хоёрын цэцгэн шилэг ялгуулж байна гэж байна. Энэ цэцгэн гадаг авсан бүсгүй. Дараагийн яг ийм жаргалтай хоримын эзэн болноо гэсэн Европ дахины хоримын занчил ёс бий. Тийм болохоор хуруундаг сүм бэлцэг ялцуулаагүй, хайртайсан хоримын урилга санал хүлээн аваагүй, хоримаан хийгээгүй, шууд утгаараа бол ганц бий, зүрхэн чөлөөтэй байгаа бүсгүйчүүд. Магадгүй ба. За би одоо яадаг гэдэг нэг гоо шүсэндээ хагчин баяр хүндэв. За би баярлах юм биш үү? За тэгэхээр одоо магадгүй хоримаан хийхэд бэлэн байгаа тийм бүсгүйчүүд, сүйт бүсгүйчүүд айсдэр гац ихэнэ бай. Оо за би магадгүй энэ онгийн татах гэж сайн шүсэндээ хагац цацаад байгаа бай. Асадосыг ажарад энэ төлөө энэ төрөлсөгсөн хүмүүс бүхний ирээдүйг амьдрал гаргадаг шалуун гэгэн байхын төлөө Азирандар үргэлж үргэлж мянхаж байхын төлөө эдийн явдаа эдийнхээр баяг жаргал салгиж байхын төлөө бүгдээрээ бас дор мөрний хондог өргөөрөө манайхаа. За одоо манай сэлби сүлт залуутайгаа хамтлаа тайзан дээр гараад ирээ. Тайзан дээр гараад ирээ. Яг миний хажууд дээр гараад ирээ. Сүлт залуу хамт гараад ирээ. Зүгээр сүлт залуу хамт гараад ирээ. За намайг намайг 1 2 3 гэж тоолонгууд шилхэн байна тийм үү? Сэлки билнэ үү? За төгөлрөө төгөлрөө. Ахаа, сэлки билнэ үү? Октод билнэ үү? Silky, Anna, two, set. Wow! I think that any goodie. That's not gonna be it. За. Нашир. Дараагийн хоймын гэсэн сүйт хүсгүй. За. Ууш дараа. Таны алдар хэм билээ? Сэлэг. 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 Адагтаа сэлэг. А сүйт залуутай юу? Одоогор байхгүй байна юу? За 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 за. А сэлэггээд нэг гайхамшигтай сайхан адагтаа одоогор зүрхэн сул чөлөөтэй явж байна шүү. За яаний хань зам дээр гэж үгүй. Манай залуучууд энийгээр зөндөө байгаа тийм ээ. Утсыг надаас авч болно шүү. Жохоо мөнгөтэй. За. Сэлэнгээд баяр хүргэе. Аз жаргал өсөй. Чи нууц шил энд манай төгөлдрийн төрөл үү? Төрөл. Аа за за. За тэгээд сүйт хүсгүүд баяр хүргэе. Энэ хоёртоо. Тэгээд дараагийн яг ийм хоримыг дэглэх нь байна. Биднийг өрих нь өштэй тийм ээ. Энэ хоёрыг сонгосоо өрих үү? Өрих үү? За. За. Алив зурга авахгүй. Баяр хүргэе надад хоёртоо. За. За. Баярлаа. Ирээдүйн хоримыг эзэн сүй төрсгүй сэлэнгээд. За өнөөдрийг энэ сайхан аз жаргалтай хоримын эзэн төгөлдөр сэлки хоёртоо аз жаргалыг хүсье, амжилт бүтээлгийг хүсье. Баярлаа. За ингээд та бүхэндээ зориулж уран бүтээлийн төлөөлөг дараагийн уран бүтээлч Монгол улсын үндэсний урлагийн их театрын гол дуучин урдын дууч замун Монгол хүн бүхний хөөгд залуусын маань сэтгэл зөрхөнд тоногсон болон гайхамшигтай сайхан уран бүтээл төрүүлсэн Капитал Бен хамтлагийн гоцлооч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Чулуунбатын Бадамханд дуучин Бадама хайртай хөтлөгчөөр яа мөн та бүхнийг бүжгэн дэрий сайн байцгаана уу энэ төрөлцөөрсөн та бүхэндээ гайхалтай үе шинэ мэдээ хүргэе гал халамтай бадраж байгаа хоёр хоста эрүүл их хайц жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ирээд
хоёр хүстэй зориулаад ариг залуунаас багтаг зориулнуулъя. Бүгдээрээ хамтсаад уулзъя. Thank you.
Мэдэх хэрэгээ. Манай уран бүтээлчдийн маань дуун дуугаар готовлож
амьд хөгжмийн гэгэн сайхан аялагуунд дор тэтгэл санагсан олон гайхамшигтай сайхан аялагуу их шиг дуулуудаа гоё. Амьд хөгжмийн лорд хамтлаг хайх хөгжмийн гори баярлаа. За сайн байцгаана уу? Та бүхэн дараа минь төргий. Хоёр оста алга даш яаж аргалсэ? Заавал яг бол зэрэг ихний тавс манай лорд хамтлагийн уран бүтээл чи надад хайртай юу? We'll be right back.
As long as
your father told you. As long as you can. How long will I give to you? As long as I live through you. However long you say. How long will I love you? As long as stars are above you. And longer if I may. You.